За, сайн байцгаана уу? 303 дугаар ангийн оюутнуудын бие даалт байна. За, бид борын хүчил дээр спирт нэмж борын эфир үүсгэн борын ногоон дүлний аргаар борыг таних туршилтыг хийх гэж байна. За, ингээд бороо этанолтойгоо холино. Бор дээр этанолоо нэмээд спиртэн одоо юм халагуурыг ашиглан одоо энэ уусмалаа сайн найруулж буцалгаад эндээс борыгоо ууршуулна. Спирттэйгээ хольж сайн ууршуулад одоо ингээд буцлаад ууршсны үр дүнд одоо борын ногоон дүл одоо ингээд харагданаа. За, ингээд сайн буцлаад уураад ууршаад ингээ борын ногоон дүл ингээд ажиглагдаж байгаа маа. Энэ нь болохоор энэ уусмалд бор байгааг баталж харуулж байна. За, баярлалаа.